Спрей оргилуун ус. Сэргээх мөч бүрийн сонголт. Галзуу сервис сувгтан тавтай морил. Бүгдээрээ тавлаг сайхан юмнахан. За тэгэхээр энэ удаад хэдүүллээ. Agent Kim Reactivated. Гэхэн галзуу суврлан дуусгацгаая. Галзуу суврлын маань өмнөх парт галзуу сонирхолтой хэсэгтэрээ дууссан байгаа. Тэгэхээр дараахан шиг хэдүүлээ үргэлжлүүлцгээе. Тэгэхээр хэдэн мөбөрөнүүд нь энэ галзуу суврлыг өдөр бүрийн энгийн мөчийг онцгой болгоно. Esprit-тэй хамтран хүргэж байна. Esprit бол Австральд үйлдвэрлэгддэг жимсний шүүс болоод sparkling water-ыг хослуулсан премиум ундаа билээ. Тэгээд та нар маань одоо мөбөрөдөө урам зориг өгөхийг хүсвэл ба штэ. Лайкара бомбогдод өгтөл тэгэл болоо явчих юм. За бас галзуу кино Instagram хуудасаа дагараа тэгээд сабатраг бол дараад нэг дээрээ. Ингээд энэ галзуу цоврлыг борон дуустал нь ярьж өгөөд та нарын санааг нэг амраагаад өгьевэц. За, мань жинчол хөлөөч ирсээр арайхийн гэрийнхэн гадаа ирж байна. Тэгэд баярлаад ойлах шахсаар гэртээ ортол охин нь юу ч болоогүй юм шиг утсаа үзээд байжсэнд нөхөр баярлнаа. Аав нэрлээ. Аав нь гэртээ ирж эхлэн штэ. Та хизээ гарсан юм? Үгүй аав нь энэ олон хоногийн дараа ирж байгаа чи одоо намаа хизээ гарсныг ч мэдээгүй байгаа мó. Чи аавгаа ерөөсөө санаагүй мó. Тэгсэн охин нь өөрийнх нь зургтай подол хүмүүснийг хараад уурлаад тэр подолкийг яаралдаа шатаахгүй бол ахиж хизээж уулзахгүй гэж уурлаад өөрөө л үгээ орчлоо. Тэгсэн эхнэр нь тэрнийг өмхийн үнэртэй байгаа болохоор хол байхыг сануулж зугтаасанд жинчол гэрийнхэндээ гомдсондоо ойлгох шахнаа. Дүрс солигдоход өмнө Солонгосын баруун эргийн харалда олон улсын бүсэд харьяалагдах далайд нэг хятад онгоц явж байна. Тэгсэн өөр нэг онгоц ирэхэд онгоцны ахмад онгоц дотор нь унтчихсан нэг хүнд өөрийг нь авах хөлөг ирснийг санууллаа. Ингээд хөлгөөс нэг хүн бууж нөгөө хөлөгт суугаад явна. Орой бомбт тэр нэг хар машин ирсэнд дотроос нь Ким агент буугаад ирлээ. Бомбтод ирсэн хойд Солонгосын төлөөлөгчийг мань хүн тосож аваад өөрөө тэрнийг хаа нэгтээ нуух ёстой байлаа. Хэрвээ тэр баригдуул бүх ялаа өөрөө хүлээж өмнө Солонгосын тагнуулын албыг хэрэгт хотгохгүй байх тушаал авсан байдаг. Удалгүй тэнд нөгөө онгоц ирээд онгоцноос 3 хүн буугаад гарч идэнгээр дохио өгсөнд Ким агент ч хариу дохио өглөө. Тэгээд нөгөө хүн алхасаар машинд нэрээд суунаа. Өмнөд Солонгост тавтай морил. Уулзааг ууджээ. Агент 66. Биш ээ. Чи чинь нэрээ 73 байсан штэ. Ардан суусан хүн хойд Солонгосын тагнуулын газрын дарааг Ри генерал болохыг Ким агент танаад цочирдно. Чи надтай хойд Солонгост буу тулгуулад биш. Харин өмнөд Солонгост ингээд уулзаж угаадаа баяртай л байгаа үсттэй. Та чинь яаж би тийм гинэн байл да. Би өөрөө чамайг хамгаалагчаараа захиалсан юм шүү. Хэрвээ би хэн нэгнээр хамгаалуулах ёстой бол мэдээж хамгийн шилдгийг нь л захиална штэ. Хэд хоногийн өмнө Ри генерал агент 66-гийн дүүг өмнөд рүү илгээж Ким агентыг устгуулах даалгавар өгсөн нь илэрсэн байж. Тэгэд нөхөр уурлаад бусдыгаа загинж өөрт нь саад хийхгүй байхыг сануулад бүх хурвагчдыг устгаж дуустлаа амрахгүй. Гээсэнд хариуд нь 20 жилийн өмнө өмнөд рүү хийсэн нэг тусгай ажиллагааны тухай мэдээллийг өмнөд рүү хэн нэгэн хүн задалсныг тэрэнд хэлээд дотроо байгаа хурвагчдыг эхлээд шийдэх ёстой биш үү. Гээсэнд Ри генерал хэлэх үггүй болно. Маргааш нь тэрнийг баривчлахаар ажлын өрөөнд нь цэргүүд ирэхэд мань генерал 3 цэргийг гиндүүлж буудаад тэндээс зогтсон нь тэр байж. Ри генералд хойд Солонгосын пуужингийн системийн бүх мэдээлэл байсан учраас өмнөдийнх нь тэрнийг яаралтай хамгаалалтад авсан нь тэр байж. Нөхрийг яаж чадахгүй болохоо ойлгосон Ким агент ч аргагүй ирэхэнд тэрнийг аваад өөрийн бэлдсэн нууц байрлал өгөхөд оллоо. За тэгээд ууланд байх байранд ирсэнд Жу агент хамтрагчтайгаа тэднийг тосож авлаа. Ри генералч ирсэн даруйдаа захиран тушаагаад эхэлсэнд тэдэж дуртай дургүй үгэнд нь орцгоно. Харин нөгөө талд Минжиг сөрөг тагнуулынхан өөр нэг хамгаалтын байр руу аваад явж байна. Минжи аавынхаа талаар асуусан ч цаадуул нь аавыг нь амьд гэдгээс өөр тодорхой зүйл хэлсэнгүй. Ким агент тулан тэрний багийнхан Ри генералыг байранд оруулсан даруйдаа бүх хөшгийг хааж байрны эргэн тойрныг камераар ажиглацгаана. Тэгсэн нөхөр усанд орсныхоо дараа хавиргаа зүсэж арьсан дорооны SD карт нуучт юм байна. Тэгэд өөрийг нь сэрэж болохгүйг хатуу сануулж өрөөнд орсонд Ким агент ч үүдийг нь хамгаалж суудаг.
Маний хүн өөрийг нь өмнөдүүдэд барьж өгсөн Ри генералаас өшөөгөө авмаар байсан ч охиноо санаад арай хэм бие барина. Энэ үеэр Жоо захирал хойд Солонгосын төлөөлөгчдийг хүлээж авах зочид буудлаа өмнөд Солонгосын албаны хүмүүст танилцуулж байлаа. Хойд Солонгосын баг жирийн иргэдийн хөл хөдөлгөөнөөс хол ойрын 2 км-ийн радиуст өндөр барилга байхгүй газар байрлахыг хүссэн учраас тэдний амралтын газрын шаардлагад хамгийн сайн нийцсэнийг албаны хүмүүс хоорондоо ярилцаж байдаг. Дараа нь аюулгүй зөвлөлийн дэд дарга Жоо захиралтай уулзаад Ким агентийн талаар мэдэх бүхнээ хэллээ. Ким агентээс болж эвгүй байдалд орсон учраас тэр ч бас Ким агентаас өшөөгөө авахар шийдсэн байж. Тэгээд Ким агентийг одоо эрх чөлөөтэй болох нөхцөлтэйгээр хойд Солонгосын нэг том гарыг нууцаар хамгаалж байгааг хэлсэнд Жоо захирал байгаа газрынх нь байршлыг мэдэж өгөхийг хүсдэг. Орой сэтгэлээр унсан жинчол ганцаараа нэг газар сууж байтал хан суурлаа. Хан сууг зодон хийсэн тухай мэдээ тарснаас болоод бүх шавнар нь дугуулангаас нь гарсан учраас маний хүн ямар ч орлогогүй болжээ. Жинчолч бас зэвсгийн агуулгаа нэгжүүлж бүх бууга хураалгаж. Маний хоёрыг дөнгөж уулзаад байжэтэл цагдаагийн газраас залгаад хан суугийн хүүг зодон хийсэн гэж мэдгдсэн сандарсан хан сууж бошуухан шиг явлаа. Тэгэд хүүгээ цагдаагийн газраас гаргаж аваад дугуйлан дээрээ авчираад хамгаалтын хувцас өмсгөж угаад тэрнтэй хайр найргүй зодолдсон байна. Дараагийн удаа хүн зодохдоо одоо өнөөдөр ямар хөвдснөө санаарай. Оройн Ри генерал зурагтаар 2 Солонгосын төлөөлөгчдийн уулзалтын мэдээг үзэж байна. Тэднийг Жухаг resort-д байрлах гэж байгааг мэдээд Ким агент битүүхэндээ болгоомжлно. Удалгүй 2 талын дээд хэмжээний уулзалт эхэллээ. Хойд Солонгосын төлөөлөгчийг орж ирэхэд Жоо захирал өгцсөнд тэрнийг 2 орны хамтарсан чөлөөт худалдааны бүсийн төсөл дээр ажиллах гол хүн гэж танилцуулдаг. Гэвч хойд Солонгосын төлөөлөгч нөхрийг тоолгүй хажуугаар нь гараад явлаа. Хүлээн авалтын үеэр өмнөд Солонгосын ерөнхий сайд хойд Солонгосын төлөөлөгчтэй чөлөөт худалдааны бүс байгуулах газрын байршлын талаар ярилцах гэсэн ч цаадах нь бас л тоймтой юм ярихгүй байна. За тэгсэн хойд Солонгосын төлөөлөгчдэр хамгаалагч нэрээд Хятадаас ирсэн тагнуулын мэдээгээр Ри генералыг өмнөд Солонгост байгааг тогтоосноо хэлнэ. Энийг сонссон төлөөлөгч хоолны ширээг орхиод явлаа. Ингэхдээ Ри генералыг яралтай олохыг туслахтаа тушаана. Тэрнийг ингээд гинт гараад явсанд нь өмнөдийн талынхан гайхацгаана. Энийг хүлээж өссөн Жоо захирал чамдж очоод Ри генералын байгаа газрыг мэднэ гэдгээ хэлсэнд хойд Солонгосын төлөөлөгч тэрнтэй ховчилж уулзахаар өрөөлөвгөө дагуулад явлаа. Удалгүй хойд Солонгосын тусгаагийнхан Ри генералын байгаа байршил руу бөөнөрөө хөдөлсөн бол Жоо захирал төлөөлөгчтэй хоёулахнаа үлдэнэ. Тэгээд Жоо захирал тэрэнд алтан гулдмайнууд өгөөд хүсэлтэд илэрхийлнэ. Би нэг л зүйлийг хүсэж байна. Та надад нэг зүйлийг амлаа. Би өөрөө тэрнийг зөвлөд дуусгамаар байна. Удалгүй хойд Солонгосын тусгаагийн машинууд тэдний байрлалд ойртоод ирсэнд тэд яаралтай хяналтын комодоо салгаад Ри генералыг сэрээдэг. За тэгэхэд хойдын тусгаагийнхан байрлал руу нэвтрээд ороод ирсэнд тэд ч нууц хаалгаар зөрөөд гарлаа. Дотогшоо орсон цэргүүд тэднийг зогтсныг мэдээд гадагшаа гараад тэдэн рүү буудах гэсэн ч Ри генералыг амьдаар нь барих тушаалтай учраас буудалгүй машиныг нь хөөцгөнө. Тэгсэн тэр машинаар Жун агент хамтрагчтайгаа зогтаасан байж таарлаа. Тэднийг явсан хойно нууцаар үлдсэн Ким агент буцаж ирээд хувцсны шүүгэнд нуугдсан Ри генералыг аваад өөр тийшээ явлаа. Ингээд явхдаа тэр мань нөхөрд ямар нэг чухал зүйл байгаа болохыг ойлгоно. Учир нь хойдын цэргүүд мань генерал руу буудахгүй байгааг тэр анзаарсан байж. Тэгэд тэд өөр машинд суугаад тэндээс нууцаар хөдлөлөө. Нөгөө талд Жоо агент ч өөрийг нь хөөжүүлсэн машинуудаас эвтэйхэн бултаж чадна. Ингээд тэр Ким агенттай холбогдож төв рүү репорт өгөөд шинэ нуугч хүсэх хэсгийг асуусанд Ким агент татгалзаж байна. Бидний нууц байр ийм амархан илчлэгдсэнийг бодоход төв байранд харах байна. Тиймээс намайг чамтай холбоо барьтал хэндэж энэ талаар мэдэгдэж болохгүй шүү. Ингээд Жун агент хамтрагчтайч тэдний талаар хэлэлгүйгээр цааш явлаа. Өглөө нь хойдын тусгаагийнхан төлөөлөгч дээрээ ирж Ри генералын сууж байгаа машиныг хот руу оруулаад алдцснаа хэлсэнд цаадах нь боож өгөхөө шахаад яралтай олохыг тушаана. Тэгсэн Жоо захиралж энэ асуудлыг илүү том асуудал болгож угаад шийдэхийг зөвлөнө. Удалгүй өмнөд Солонгосын ерөнхий сайд Жан генерал руу холбогдохыг тушаалаа. Удалгүй Кан дарга руу хэн нэгэн залгасанд Кан дарга хүмүүстэй Ким агентийн байршлыг яаралтай олохыг даалгана. Энэ үеэр мань хүн генералыг аваад Сөүлд ирж байна.
Тэгэд Жинчолын ажилдаг Ахмад дайчдгийн төв дээр ирж додогшоо орсонд Жинчол Хансуу хоёр тэнд сууж байна. Тэрнийг ингээд гинэт ороод ирсэнд нөгөө хоёр ч гайхна. Кимагентес болгоод хамаг юм алдсандаа тэд битүүхэндээ бухимдалтай байлаа. Тэгсэн Кимагентийн араас Ри генерал ороод ирсэнд нөгөө хоёрын нүд нь орой дээрээ гарах шахна. Хараач хойд Солонгосын хамгийн том дайснууд нэг дор байж байх чинь нэгэнд би энд ирсэн болохоор намайг сайн харж хандараа да. Тэгсэн гадаа машин дуурч Кандаргийн хүмүүс ирсэнд Кимагент гайхна. За тэгээд удалгүй Кандарга ирж Ри генералыг бариад хойд Солонгосчуудад өгөх гэж байгаагаа хэлнэ. Надад энэ даалгавар анханасаа таалагдаагүй. Чи ч тэр коммунистуудыг барих нь миний үүрэг. Харин чи тэнийг зүйл сэдэх хэрэггүй. Охин чинь хэний гарт байгааг санаарай да. Тэгээд Минжигийн камерын бичлэгийг үзүүллээ. Эвгүүтэл энэ нь чиний охиноо харж байгаа сүүлийн тохиолдол байх болно шүү. Чиний даалгавар бүтлэгүйтлээ. За тэгсэн Кимагент байдал буруугаар эргэж байгааг ойлгоно. Дүрс солигдоход нэг орхигдсан байр нь тулааны дэвжээ зассан байна. Тэр дэвжээ рүү жуу захирал орж үзээд нам туслахад өшөөг авах боломж олгоно гэдгээ хэлдэг. Нам туслах Жинчол Хансуу хоёрын анкетыг байрчилсан явж байлаа. Жуу захирал хойд Солонгосын төлөөлөгчд зөвлөснөөр хойд Солонгосын төлөөлөгч өмнөд Солонгосын ерөнхий сайдтай ховчилж уулздаг. Та нар амаараа инх тайван гэж ярьж байгаач. Арх ударгаараа манай орны эрх ашигын эсрэг зүйл хийж байхад надад тантай ярих зүйл байхгүй. Та нар манай тагнуулын газрын дараагасан Ри генерал бас тэрнийг хамгаалж байгаа хойд Солонгосын урвагч тагнуул хоёрыг бидэнд хүлээлгэж өгөхөөс нааш ямар ч яриа хэлэлцээр байхгүй гэдгийг хатуу сануулъя. Ингээд ерөнхий сайд тэндээс гараад Жан генералд тушаал өгч Кандараг хүмүүсээ дагуулад Кимагентиг барихаар ирсэн нь нэмэж. Ингээд бүх зүйл нааштайгаар эргэсэнд хойд Солонгосын төлөөлөгч сэтгэл хангалуун байсан бол Жуу захирал Кимагентиг өөрийн гараар зүйл дуусгахыг зөвшөөрнө гэсэн амлалтыг нь сануулна. Хойд Солонгосын төлөөлөгч хариуд нь энэ талаар хэндэж мэдэгдэхгүй байхыг хатуу сануулдаг. Хэсэг хугацааны дараа өмнөд Солонгосын талынхан хойд Солонгосын тусгайгийнхантай уулзаж Ри генерал Кимагент хоёрыг хүлээлгэж өгдөг. Жан генерал тэднийг хойдуудад өгөхдөө санал нийлэхгүй байсан ч Кимагент өөрөө хойдуудыг зохицуулаад Ри генералыг оргуулж чадна гэдэгт найдаж байлаа. Энэ үеэр ард үлдсэн Жинчол Хансуу хоёр Кимагент туслах шаардлагатай хэсэг талаар хэлэлцэж байна. Тэгэд мань хүнийг утсаа үлдээгээд Хансуугийн утсыг аваад явсныг мэдлээ. Тэгээд Хансуугийн утсыг авахар яаран хөдөлцгөөн. За тэгээд хэсэг хугацааны дараа хойд Солонгосын тусгайгийнхны машинууд төлөөлөгчийн байрлсан цогцлбор руу ойртож байлаа. Тэгээд төлөөлөгч рүү залгасанд нөхөрөө агент 66-г өөр хүмүүст өгөөд Ри генералыг тусад нь авч явахыг сануулж төв рүүгээ тэднийг хоёуланг нь цаазалсан гэж мэдэгдэхийг тушаадаг. Тэгээд Ри генералыг нэг газар таваачаад камерын өмнө газар дээр нь буудаад зөвл дуусгасан бол Кимагентиг Жуу захиралд хүлээлгэж өглөө. Нөхрийг харсан Кимагент гайхна. Би чамайг өөрийгөө барьж өг гэж хэлсэн байхаа. Их орноосоо урвсан урвагч нь чи байх нэ. Жинхэнэ урвагч чинь харин чи байх шүү. Хоёулаа хүүхдүүдийнхээ төлөө юу ч хийхээс буцахгүй сайн аав нар. Чи охиныхоо төлөө намайг зайлуулна гэвчтэй. Би ч бас охиныхоо төлөө чамайг замаасаа зайлуулна. Тэгэд нөхөр мань хүнд буу тулгасанд хойд Солонгосын ажилтнууд камераар бичлэг хийж эхэлнэ. Тэгсэн Жуу захирал буудсангүй. Чамд зориулсан төлөвлөгөө байгаа гэд тэндээс холдлоо. Энийг хүлээж үзсэн Кимагент буутаа цэргийг ойртож ирэхдээ зэрэгцээд гиндүүлж дайраад бууг нь аваад ойрхон байсан цэргүүдийг буудаад унгаасан бол Хансуугийн утасны байрлалыг дагаад ирсэн мань хоёр ч үлдсэн нэг цэргийг нь ухаан алдуулж мань Жуу захирлыг зүгтхаас өмнө бариад авна. Кимагент Ри генералыг хойдууд алаагүй гэдэгт итгэлтэй байлаа. Тиймээс Жуу захирлаас Ри генералыг хаануугаг байцаасанд цаадах нь өөрийг нь амьд үлдээвэл Ри генерал хаануугаг хэлж өгөхөөр тохирно. За ингээд тэд хойд Солонгосын цэргүүдийг машиных нь багажинд хийж түгжээд тэндээс явцгаана. Удалгүй Ри генералыг аваад явсан машин төрүүлж төв байранд ирлээ. Тэгээд тэд дипломат ачаа гэсэн дардастай шуудаж хэрсээр байр руу орно. Тэгсэн шууданд Ри генерал байсан байна. Учир нь тэд Ри генералд сум нэвтрдэггүй хантааз өмсүүлж тэгээд тэрнийг төлөөлөгчийн өрөөнд авчирсанд төлөөлөгч тэрнээс баллистик пуужингуудын мэдээлэл хаана байгааг асууна.
Тэднийг ингээд сэжиг бүхий том ачаач ирээд орж байгааг жун агент дроноор харсан байж. Гэвч дотогшоо нэвтрэхийн тулд гадна талдаа өмнөд Солонгосын, дотор талдаа хойд Солонгосын маш олон цэргүүдийг давах ёстой боллоо. Тиймээс тэд Жо захирлаас дэмжлэг авахар шийднэ. Жо захирал тэдэнд тэр байгууламжид онцгой тохиолдолд ашиглах нууц гарц байдгийг хэллээ. Ингээд тэд сайн хэлэлцсэний эцэст хийм цэвэрлэгээний машинаар дамжуулаад генералыг оргуулахар шийднэ. За ингээд харанхуй болоход тэд бүгдээрээ бэлтгэлээ базааж дотогшоо нэвтрэхээр хөдөлцгөөнө. Жинчол Кимэгэнт 2 Жо захирлын туслахын дүрд орсон бол хайж чулуу давуудад ялагдсан хансуу багаажинд нуугдаад үлдэнэ. Тэднийг ойртоод ирэхэд хамгаалалт нэвтрүүлэхээс татгалзсан ч буу тулгуулсан Жо захирал хойд Солонгосын талтай тусгай уулзалттай гэж мэдэгдснээр хамгаалалт тэднийг дотогш нь нэвтрүүлдэг. За ингээд тэд нууц гарц руу хуруудаж орсон бол тэнд хойд Солонгосын агент 66 ирдсэн нүхтүүдийг алсаас ажиглаж байна. Доошо бусан хойно Жо захирал цоочны кодыг хийж хаалгыг нээсэнд тэд бүгдээрээ нууц гарцаар дамжаад байгууламж руу нэвтрлээ. Тэгэд хамт лифтэнд сууж явсаар 6 давхарт гараад Жо захирлын өрөөлөв арын хаалгаар нь орно. Тэгэд ороод дараагийн алхмаа төлөвлөж эхэлсэн бол Жо захирлын утсанд нам туслахаас мессеж ирж бүх бэлтгэл хангагдсныг мэдэгдэж байна. Тэгэд тэд төлөвлөснөөрөө өрөөний үйлчлэгч дуудсанд удалгүй үйлчлэгч тэрэг төрсөөр орж ирнэ. Энийг хүлээж үзсэн маньхэд гар хүлээг нь скотчд үлдээгээд хувцсыг нөмсөж ширээн доор хансууг нуугаад гарлаа. Тэд Жо захирлыг бас өрөөнд нь хүлээд үлдээжээ. Харин мань Кимэгэнт олс аваад дээвэр дээр байна. Үндэ зэрэгцээд жун агентын туслах хийм цэвэрлэгээний машин унсаар зочид буудлын цагаан хэрэглэлийг авахаар ирнэ. Тэгэд мань гурав эхлээд камерын хяналтын өрөөлөв очоод дотор нь байсан цэргүүдийг буулгаад авна. Тэгэд камерын бичлэг үзэж угаад дипломат ачаа гэсэн шуудайг 5 давхрын тусгай өрөөлөв хаваажсныг тогтоогоод энийг Кимэгэнтэд мэдэгдлээ. Мань хүнч дээврээс олсоор бугаад өрөөлөв лифтээр дамжаад нэвтэрнэ. Энэ үед хойд Солонгосын төлөөлөгч мэдээлэл авахар генералыг тамлаж байлаа. Тэгсэн төлөөлөгчдэр 2 туслах нь ирээд агент 66-г алдснаа хэлсэнд нөхөрөө дотор байсан хүмүүсээ яаралтай гаргахыг тушаалаа. Тэгээд генералтай хоёулахнаа үлдээд буу гаргаад ирнэ. Үннийг хэлэхэд надад тэр пуужингийн мэдээлэл ерөөсөж сонирн биш байна. Чи тусгай сангийн мөнгийг Макао руу гаргаад $8 сая казиногийн чип болгож казиногийн сейфэнд хадгалсан. Тэр сейфийг нээх картаа л надад өгч. Тэгвэл би чамайг өөр орн руу зүгтаалгая. Намайг амьд үлдээх шалтгаан чинь энэ гэдгийг би мэдээд байсан юм а. Би тэр картаа чамд эрт өгчүүл нөхцөл байдал надад ашиггүй болчихно шүү дээ. Тэгээд ч би тэр картыг ирэх замда хятадд нууцсан. Тэгсэн уралсан төлөөлөгч буудахаар сүрдүүлсэн ч мань хүн амжиж ирээд төлөөлөгчийг доорн ухаан алдууллаа. Тэгээд генералыг сулалж бохир даавнууд очиж байгаа машин руу хөдлөхөр болно. Тэдний замыг цэвэрлэхийн тулд Жинчол хансуу хоёрч хамгаалагч нарыг саатуулахаар яваад очно. За зүрэ манайхан та нар манайг түүр пауз авчих. Борон танартаны галзуу амттай реклам алгададгий. Тэгэхээр дугаарыг маань хамтрагчаар ажиллаж байгаа Esprit өдөр бүрийн энгийн мөчийг онцгой болгоно гэж байгаа. Esprit бол Австралид үйлдвэрлэгддэг жимсний шүүс болоод sparkling water-ыг хослуулсан премиум ундагч. Зөөлөн хийж үлэлт баялаг жимсний амт нь хэд чихэрлэг биш заяа. Шинэхэн мэдрэмж төрүүлж хоолтой төгс цогцдог гээл бод. Гал зоё. Blueberry, strawberry, raspberry, passion fruit, lemon, lime зэрэг амтаас өөрийн дуртайг сонгоод амтлаарай манайхан. Өдрийн хоол, оройн цог, найс нөхөдтэйг өнгөрүүлэх мөч, эсвэл ганцаараа амрах цаг гээд ямар ч үед Esprit мөч бүрийг чинь илүү fresh, илүү премиум болгоно. За анхаарлаа хандуулсан баярлалаа. Тайлбараа үргэлжлүүлцгээе. Тэгээд тэдэн лөө дайраад орцгооно. Энэ хоёр Кимэгэнт гарах гэсэн ч үүдэн дээр нь 2 хамгаалагч байгаад байсан учраас Жинчол хансуу 2 руу тэднийг хөдлөх хүртэл гарч чадахгүй байгаад байлаа. Тэгсэн хойд Солонгосын хамгаалтын албаны дарга камерын хяналтын өрөөлөгөө холбогдоод бүх зүйл хэвийн эсхийг асуусан ч жунгагийн эмэгтэй хүн учраас холбоогоор хариу өгч чаддаггүй. Байдал сэжигтэй байгааг анзаарсан хамгаалтын дарга
Камерын хяналтын өрөөлөг хөдөлсөн энийг ойлгосон жун агент бүх камерыг унтраагаад тэндээс гарахаар яарна. Гарахаас өмнө жун агент нөхцөл байдлыг Ким агентэд мэдгдсэн учраас мань хүн өөрийн хүчээр тэндээс гарч явахаар шийдлээ. Удалгүй хамгаалтын албаны дарга орж ирээд нөхцөл байдлыг мэдэж яаралтай холбоо таслах төхөөрөмжөө эдэвхжүүлнэ. Ингээд бусдаасаа холбоо тасарсан Ким агент үүдэнд байсан 2 хамгаалагчийг зөвл дуусгаад Ри генералыг дагуулад явна. За энэ үеэр өрөөндөө хүлээтэй үлдсэн Жо захирал хүлээсээ тайлах гэж байдгаараа л оролдож байна. Мань Кимч замдаа таарсан хойд солонгосын хамгаалагчдыг хөл рүү буудаж шархтуулсаар л явна. Хансуу Жинчол 2 ч бас коридорт таарсан хамгаалагчдыг бүгдийг нь зодчход айхалсаар явлаа. Тэднийг лифтний хаалган дээр очтол хаалга нэгдсэнд дотор нь 4 хамгаалагч байна. За тэгсэн Жинчол тэдэн л улаан галзуу юм л дайраад орсонд залах нь хүрсэн хансууч лифтний товчлуур дарж байгаа юм шиг дөр үзүүлсээр гадаа нь үлдчихнэ. Зочид буудлын цагаан хэрэгсэл авахаар ирсэн жун агентийн хамтрагч Ким агентыг хүлээгээд байж ядаж байна. Тэгсэн хойд солонгосын хамгаалтын албаны дарга тусгай төхөөрөмж ашиглаад байрны бүх тогийг тасалсанд зочид буудал харанхууллаа. Тэгсэн нэг хамгаалагч ирээд жун агентийн хамтрагчийг ажиллаа дууссан бол яаралтай явахыг шаардсанд цаадханч дуртай даргүй машиндаа суугаад удаанаар хөдөлдөг. Нөгөө талд гэрэл нь унтарч гатсан лифтэнд Жинчол 4 хамгаалагчийг зодоод үүлийг нь үзэж байна. Удалгүй ухаан орсон хойд солонгосын төлөөлөгч өрөөнөөсөө гараад хамгаалагч нартай Ри генерал Ким агент 2-ыг таарсан даруйда өчиггүй устгахыг тушаалаа. Ингээд зочид буудлыг хамгаалж байсан хамгаалагчид бүгдээрээ шөнийн дуран гар буугаар зэвсгэлцгэнэ. Мань хүн Ри генералыг дагуулж явсаар хийм цэвэрлэгээний машин байх ёстой газар очтол тэнд байх ёстой хамтрагч нь аль хэдийн явчих. Тэгсэн хамгаалагчид тэднийг хараад буудсанд Ри генерал гидсэндээ буудуулаад шархтлаа. Ким агент ч тэрнийг дотогшоог үйлгээд өөрөө тэдэнтэй буудалцаад үлдэнэ. Зайран Жинчолоос салаад ганцаараа явж исэн хансуу харанхуу коридор дамжиж явсаар нэг өрөөнд ортол тэнд нь хойд солонгосын хамгаалтын албаны дарга тэрнийг хүлээгээд зогсож байлаа. Тэр өөрийгөө хойд солонгосын нэрийн өмнөөс олимпиад оролцож амжилт гаргаж байсан гэдгийг хэлээд хансуу руу дайраад орно. За ингээд 2 солонгосын өмнөөс олимпиад амжилт гаргасан 2 тамирчид хоорондоо тулалднаа гэж. Зайран нөгөө талд Жо захирал асаагуураараа гарынхаа хүлээсийг түлээд хүлээснээсээ мултарч байна. Шөнийн 4-тай хэсэг хамгаалагчид Ри генерал Ким агент 2-ыг хайж байна. Тэгсэн мань хүн тэдэн лөө гиндүүлж дайраад нэг ийм юм болно. Нөгөө талд хойд солонгосын хамгаалтын албаны даргатай өхөн хатан тулалдсан Хансуу арай хийж нэг ялж чадсан ч өөрөө дахиад тулалдах тэнхэлгүй болжээ. Ким агент шархтсан Ри генералыг дагуулсаар коридороор явж шийдэл. Тэднийг хойдын цэргүүд 2 талаас нь бүслээд авлаа. Мань хүн нэгэнд нь буу тулгаад урдаа бамбай болгосон бол генералч тесрэх бомбог гаргаад тэднийг сүрдүүлдэг. Хансуу Жинчол 2-ыг арайхийн алхасаар Жо захирлын өрөөнд очтол хүлээснээсээ мултарсан нөхөр тэднийг хүлээгээд байж байна. Тэгээд тэдэнд Хансуугийн хүү Жинчолын охин 2-ыг бариад хүлсэн байгаа бичлэгээ үзүүлсэнд мань 2 боож өгөхөө шахна. Та нар надад гар хүрдгэл юм бол хүүхдүүд чинь үхэн шүү. Миний охинд ямар нэг юм болох юм бол би чиний бүх ясыг өөрөө мүлж шүү. Хүүхдүүд хаана вэ? Жун агентийн хамтрагч Ким агентыг орхиод явж зөрөхлөлгүй хийм цэвэрлэгээний машинаа эргүүлээд буцаад явж идэл Жо захирлын машиныг Жинчол жолоодсон. Жо захирал ард нь суудсан зөрөөд явж байгаа харагдсанд гайхаад араас нь дагнаа. Харин дотор 4 цэрэгт бүслэгдсэн мань хүн генерал 2 дээр Жун агент амжиж ирээд амийг нь аварлаа. Тэгээд хийм цэвэрлэгээний машин ирэх ёстой гарц руу очиод гольфийн жижиг машинд суугаад тэндээс явдаг. Тэгсэн хамгаалагчид араас нь хөөгөөд бууднаа. Тэгэхээр мань хүн нөхдөөд рүү тесрэх бомбог шидчихээд цааш явна. Зангид хөөж явсан цэргүүдээс холдож нэг зогсоолд ирээд гольфийн машинаасаа дөнгөж буутал урдаас нь хойд солонгосын агент 66 толсоод гараад ирсэнд Ри генерал гайхна. Өчи намайг аврах гэж ирээ юу гэвэнсэн. Энэ 66 одоо манай тал болсон.
Тиймээс бууга буулга. Миний ахыг нэгэн уруугч тайсанд нь барьж өгснөөр ах минь амиа алдсан гэж сонссон. Харин тэр уруугч нь чи байсан биш үү? Чи агент 66 миний ахыг алсан гэж надад хэлээд намайг ийшээ явуулсан биз дээ. Агент 66 чи миний ахыг алаагүй гэдгээ дахиад хэлээд өгдөө. Би ахыг чинь аварч чадаагүй. Алексан Гвансон Ри генералыг буудах гэсэнд мань хүн урдуур нь орлоо. Би нэг л зүйлийг асууя. Чи яагаад наад новшоо хамгаалаад байгаа? Жун агента битгий буудаарай. Би бол охиноо хамгаалах гэж ядаж яваа эцэг хүн. Хайртай хүний хамгаална гэдэг ямар ч үзэн ядалтаас илүү чухал болохыг би ойлгосон. Чамд дахиад боломж гарна. Би чамд амлаж байна. Тэгсэн жун агентийн хамтрагч хийм цэвэрлэгээний машинтайгаа ирсэнд агент 66-ч тэднийг энэ удаад явууллаа. Ингээд тэд машин цугаад цогцлбарын хамгаалтыг нэвтрээд гарсанд Ким агент Ри генералыг эмчид яралтай хүргэхийг тушаана. Энэ хоёр хансуу залгасанд Ким агент нөгөө хоёртой юу болсноо хэлэлгүй. Замдаа бууж ойд үлдээсэн байсан машинд сууж хансуу жинчэл хоёрын байгаа газар руу явдаг. Эрэгтэн Жоо захирал залуустайгаа байж байна. Нам туслах хүүхдүүдэд буу тулгацсан зогсож байсан учраас мань хүн аргагүй эрхэнд Жоо захирлын хэлснээр тор руу орно. Тэгэд орсныхан дараа Жоо захирал торыг гаднаас нь түгжээд түлхүүрийг шидчихлээ. Та хоёрт нэг сонголт байна. Хүүхдүүдийнхээ төлөө найзыгаа алж чадах уу? Эсвэл найзынхаа төлөө хүүхдүүдээ өхүүлэх үү? Энэ зүйл рүү би та хоёрыг татаж оруулсан. Намайг уучлаарай. Агент 66 өгөхвөл хүүхдүүдийг чинь суллана. Тэгсэн нам туслах хий буудсанд хансуу жинчэл хоёр гаал зурхаа шахна. Жинчэлөө хансуу бидэнд өөр сонголт байхгүй. Хүүхдүүд авар. Альвэ. Намайг цохооч. Тэгэд мань хүн нөгөө хоёрыг цогсонд жинчэл тэрнийг бариад авлаа. Өөр арга байж л таараа. Дуугүй намайг алаад ал. Ингээд аргагүй байдалд орсон мань хоёр Ким агентыг зодцохоно. Би спаринг хүсээгүй юмсан. Та нар нэг л хичээхгүй л байна да. Би та нарт 5 минут өгье. 5 минутын дотор наадхаа зүйл дуусгахгүй бол би энэ хоёрыг ална. Сонсохгүй байна уу? Хүүхдүүд ч наавыгаа дуудаад байна. За тэгээд жинчэл хансуу хоёр мань хүнийг дахиад хайр найргүй зодцохоно. Охиныг минь харж хандж байгаарэ. Минжич аавыгаа их санах байх та. За тэгсэн Ким агент охин нь өөрийг нь хүлээн гэж хэлж байсныг саналлаа. Тэгээд угс хийж Жоо захирлаас зуураад авсанд нөгөө хоёрч дохио авсан мэд зэрэг гүйж ирээд тоор руу хамаг хүчээрээ жийсэнд тоор бэхэлгээгээрээ салаад Ким агент Жоо захирлыг дараад унана. Нөгөө хоёрч ирчээрээ нам туслах руу тайрсанд нөгөөх нь амжаад жинчолийн мөрлөө буутахад хансуу тэрнийг өшөглөөд унгаадаг. Нөгөө хоёртоо зодуулж байхдаа Ким агент энэ төлөвлөгөөг хэлж амжиж л дээ. За тэгээд мань хоёрч тэрнийг зодох явцдаа зориуд торны тэр хэсгийг хүчтэй түлхэж сулруулж байсан болж таарна. Ингээд мань хоёр хүүхдүүдээс сулалж нам тусалгыг багнаас хүлчээд ирсэнд торонд дарагдсан Жоо захирал эсэргүүцэх тэнгэлгүй болоод бууж өглөө. Ким агент тэндээс гараад охин лугаа давгсанд нөгөө хоёрч тэнд байсан машинд суугаад хүүхдүүдээ аваад хөдөллөө. Тэгээд жинчоолын эхнэрийн ажил дээр ирж хүүхдүүдийг хэсэг зур аюулгүй газар байлгаж явахыг хүссэнд эхнэр нь дурамжхан зөвшөөрч байна. За ингээд мань хоёр хүүхдүүдэд томоотой байхыг сайн сануулад явлаа. Энэ үеэр хоёр солонгосын дээд хэмжээний уулзалт амжилттай болж хоёр тал чөлөө худалдааны бүс байгуулахад санал нэгдэж гарын үсэг зурж байлаа. Арга хэмжээний дараа өмнөдийн ерөнхий сайд хойдын төлөөлөгчтэй уулзаж урьд шөнө болсон явдлын талаар лавлаж тайлбар шаардсанд цаатгана. Хойд солонгосын дотоод асуудалтай холбоотой зүйл болсон гэж тайлбарладаг. Өмнөдийн ерөнхий сайдч болсон явдлыг энэ удаад чимээгүй өнгөрөхөөр шийдснээ хэлж энд болсон явдлыг цааш нь дэвэргэхгүй байхыг хүснэ. Аргагүй байдалд орсон хойдын төлөөлөгч буцах замдаа багийнхандаа буцаж очоод Ри генерал агент 66 хоёрыг амжилттай устгасан гэж мэдүүлэхийг тушаалаа. Учир нь өмнөдийн эхнээс буцааж авсан хоёр том урвагчийг алдчихсан гэж мэдэгдэвэл өөрөөсөө өчиггүй цаазлуулах нь ойлгомжтой байлаа. Ингээд хойдын төлөөлөгчд явцгаана.
Энэ үеэр нэг хүн цагдаа дуудаж байшингийн оройгоос нэг хүнийг өлгөснийг хэлсэнд цагдаа нар яарад очлоо. Гэтэл тэр хүн нь Жуу захирал байна. Харин нөгөө талд Ри генерал ухаан орж байна. Тэгээд биедээ нуусан SD картыг тэмтэрч үзээд тайвширлаа. Тэгсэн Жан генерал ирж худал яриаг илрүүлэх төхөөрөмж зүйлгэж угаад шууд байцаалт авч эхэлнэ. Эхлэхээс өмнө надад сүүлийн нэг нөхцөл байна. Би та нарт бүх мэдээлэл өгсөний дараа та нар намайг Макао руу зугтаалгаж өгөх ёстой. Тэрийг та бидэнд ямар мэдээлэл өгөх вэ гэдгийг харж үйж шийдье. Ингээд тэр хойд Солонгосын пуужингийн талаарх бүх нарийн мэдээллийг өгнө. Тэр шин Ри генералыг имлэгт байхад нэг хүн ирээд хамгаалагч нарыг нь ухаан алдуулж хийлгэж байсан тусалд нь тариа шахаад аваад явлаа. Тэгээд түргэний машинд суулгаад хөдөлнө. Тэгсэн тэр хүн нь Мань Ким агент байлаа. Тэгэд явсаар нэг түнэлд очиж зогссонд тэнд нь агент 66 хүлээж байдаг. Хэлсэндээ хүрсэнд чинь баяртай байна. Одоо яах чинь? Надад бодсон юм байгаа. Энэ навшиг шууд буутчихвол хайр юм болно. Тэрнийг ингэж хэлээд машин руу явхад Ким агент хамгийн сүүлд ахт нь амьд гарах болно гэж амлаж байснаа сандаг. Танд болон охинд чинь сайн сайхныг хүсье. Би ч бас амьд үлднэ. Тийм ээ. Чи заавал тэгэх ёстой шүү. Ингээд Мань Ким машинд нь суугаад хөдөлсөн агент 66 эмнэлгийн машиныг унаад явлаа. Маргааш нь цэргүүд Жан генералд Ри генералыг алдчихснаа хэлсэнд нөхөр Ри генералаас бүх хэрэгтэй мэдээлэл авчихсан учраас мөрдөг шаардлагагүй гэж байна. Тэр навшиг цаашид татвар төлөгчдийн мөнгөөр тэжээгээд байх шаардлага алга. Өөрөө арга олоод Макао руу зугтаач чадвал тэр л үз. Бидэнд ламар. Наадхыгаа орхи. Энэ бол тушаал. Ри генералыг өглөө сэргэхэд тэрнийг хаан ихтэй далайн ирэг дээр үлдээсэн байна. Гайхсан тэр хаан ирснээ ойлгохгүй хэсэг сууснаа өөрийгөө Макаод ирсэн байна гэж бодно. Тэгсэн хавирганых нь ойдлыг тайлаад тэнд нуусан SD картыг нь хэн нэгэн авчихсан байсанд нөхөр сандарч эхэлнэ. Тэгээд эргээд хартал тэнд нь хойд Солонгосын суртал ухуулгын самбар байсанд тэр энийг зүүд гэж бодлоо. Гэтэл хойд Солонгосын иргэн харуулын цэргүүд гүйлдээд ирсэнд айсан Ри генерал ус руу буцаж зогтох гэж оролдоно. Дүрс солигдоход Ким агент нэг байшингийн дээвэр дээр зогсож байна. Тэгээд нэг босс руу залгадаг. Надад нэг гойх зүйл байна. Жухаг барилгын компанийг буулгаж авах хэрэгтэй байна. 10 жил чимээгүй байснаа одоо гинэд юм ярих гэжтэй. Охинтой минь холбоотой юм. Тийм болохоор л тань руу залглаа. Охин чинь зүгээр үү? Одоо том болсон байлгүй дээ. Ээжтэйгээ адилхан биз? За би охиныг чинь төрсэн цагаас нь хойш мэднэ. Тийм болохоор юу хийж чадхаа хараадах юм. Надад даатгачих. Жухаг барилгын компаниас үнс үлдэл нь шатааж өрхий. Гэхдээ үнэгүй биш шүү. Танд гээд хямдрна гэж би тий бодорой. Тэрнийг би ойлгож байгаа. Удалгүй прокурорын газраас Жухаг барилгын компани байранд гентийн шалгалт хийсэн тухай мэдээд харлаа. Манай барилгын компаниг хэдэн нөлөө бүхий улс төрчидтэй холбогдуулан шалгаж эхэлсэн нь тэр байлаа. Жуу захиралтай холбоотой улс төрчдийг хэвлэлийнхэн хоргоож эхэлсэнд аюул хүн зөвлөлийн дэд дарагч бушуухан Солонгосоос зугтаах гэж яарна. Гэвч тэрнийг Кан дарга өмнөдийн чухал мэдээллийг хойд Солонгост дамжуулсан хэрэгээр баривчилдаг. Энэ үеэр Камбож руу гарсан Хэри утсаар аавынхаа компаниг дампуурч аав нь эмнэлэгт хэвтэж байгаа болохыг олж мэдлээ. Үүнтэй зэрэгцээд аавас нь болоод тэрнээс айж дуугүй байсан хүүхдүүд Хэри рүү бичиж бусдыг яаж дээрлэхэж тэр дунд Минжиг алах шахаж байсныг нь сануулад бичиж эхэлцгэн. Жуу захирлыг эмнэлгээс тэрэгцэртэй гарч ирэхэд сэтгүүлчид бүчиж яваад Элдвиг шалгаацгаана. Нөхөрөө тэднийг тоохгүй царайлж ирсэн ч сэтгүүлчдийн дунд зүсээ хувиргаад ирсэн сорвт тэрэн дээр очиод шууд олонний нүдэн дээр хэд хутгалаад өөрөө баригдлаа. Нохон тазуулах ямар байна да? Би шүдэ алдсан. Сарвууга алдаагүй шүү навшоо. За дүрс солигдоход Жан генерал Ким агенттай уулзаж байна. Ким агент охинтойгоо уулзалгүй хэд хоног болж хэдэн чухал ажил зохицуулсан гэдгээ генералд хэлдэг. Тийм ээ. Надад ч бас зохицуулах ганц нэг ажил үлдсэн байгаа. Агент 66 өөхөх ёстой. Удалгүй хэвлэлээр Ким агентийн цогцсыг ойгоос олсон тухай мэдээ гарч эхэллээ. Тэр хүний биеэс Ким агентийн иргэний үнэмлэх олдсон байна. Тэгсэн хойд Солонгосын ажилтнууд Ким агентыг өгсөн тухай мэдээллийг удирдлагадаа дамжуулна. Дүрс солигдоход Минжи аав ээж хоёрынхоо чандрыг хийсэн шилэн хоргийг ширтээд сууж байна. Тэгсэн тэрэн дээр нүдний шилгүү аав нь ирсэнд
Минжи нэг их гайхгүй байна. Учир нь мань хүнийг охинтойгоо уулзахын тулд хурамчаар хөх ёстой болсныг жун агент Минжид сэмхээ мэдэгдсэн байж. Ингээд Минжи аавыгаа тэрвэрэд ойлно. Энэс хойш Минжи Ким агент хоёр өөр хүний нэрээр өөр газарт цоо шинээр амьдарч эхлэх ёстой боллоо. Охин ээжийнхээ өгсөн нэрээ солимооргүй байна гэсэнд аав нь энэ асуудлыг тагнуулахын өөрсдөө шийднэ гэдэг. Шинэ амьдралдаа миний охин үлгэр жишээ сурагчийн дүрд хувирвал яаж ийн? Тэгээд шилдэг их сургуульд орвол болно штэ. Ингээд аав охин хоёр сөрөг тагнуулын газарт очиод цоо шинээр хэрхэн амьдрах гарын авлагыг хүлээж авна. Тэгсэн Минжигийн нэрийг Жимийн болгож өөрчилсөн байсанд Минжи шал өөр нэр өгөөгүүд нь битүүхэндээ баярлана. Та хоёрын царайг дахиж харахгүй байхыг би үнэхээр хүсэж байна шүү. Би ч бас өөртөө чинь дахиж уулзмааргүй л байна. Би ч бас тэгсэн бүгд инээлдэцгэнэ. Тэгэд кан дарга Минжид усны хавчаар бэлгэлсэнд Минжич баярлана. Ингээд аав охин хоёр тэндээс явхад жун агентийн хамтрагч нэг цүнхтэй бэлэг өглөө. Та шинээр амьдарч эхлэх юм чинь танд шинэ хослол хэрэгтэй байлгүй дээ. Нэрээ хоёулаа олон сар хөршүүд байсан хэрнээ нэрээ ерөөсөө мэдлцээгүй шүү дээ. Намайг Ким гэдгээ. Ингээд Ким агент бэлгийг наваад машиндаа суугаад хөдлөлөө. Тэгээд хөгжилтэй ая сонсонгоо явхад Минжи ааваасаа шинэ хувцас авч өгөхийг гуйж байна. Шинээр амьдарч эхэлж байгаа хүмүүс шинэ хувцастай байхгүй болохгүй бах та. Аав нь ажилд орсон даруйдаал шинэ хувцас авч өгнө. Минжиг жун агенттай хамт сургууль дээрээ очиод сургуулиасаа хувийн хэрэгээ аваад гарч явхад нам хүн үүдэнд таарлаа. Тэгээд тэр өөрийнх нь утаснаас мессеж бичсэнд уучлал гуйгаад шилжсэн хойно холбоотой байхыг хүссэнд Минжи тэгэх боломжгүйгээ хэлнэ. Тэгэд Минжи явхаасаа өмнө нэрээ бичсэн ингэрийн тэмдэгэ өгөөд явлаа. За тэгээд аав охин хоёр шинэ байрандаа нүүж ирнэ. Тэгсэн Жинчол Хансуу хоёр ч ирлээ. Харин Хансуу таквондогийн хувцастай биш хослолтой ирсэнд аав охин хоёр гайхсан бол Жинчол тэрнийг зориуд ажил хийхгүй гэж ийм хувцастай ирлээ гэж уурлана. За ингээд тавилгаа зөөж дууссаны дараа хамтдаа сүшөөний газар ороод амаа олохгүй эдэцгэнэ. Маргааш нь Минжи Жимийн нэртэйгээр шинэ сургууль руугаа явсанд аав нь хүүхдүүдтэй битгий зодолдорой гэж хашгирсаар үлдлээ. Харин Жинчол эргээд скул полисуудад туслах ажиллаа хийгээд эхэлсэн бол Хансууч дугууландаа хүүхдүүд элсүүлэхээр заавгүй ажиллана. Зарим жун агент үе Минжитэй уулзаж хамт хоолдог боллоо. Тэр өдөр Ким агент хоёр найзтайгаа хамт дэлгүүр ороод нэлээд гол шилсний эцэст гуруула нэг нүдний шил сонгож аваад гарцгаана. Миний бодлоор ихэнх аавууд жирийн л хүмүүс байдаг. Тэд гэр бүлээ тижээх гэж өхөн хатан ажилдаг. Бас эхнэрүүдээсээ үнхэлцгээ хагартлаадаг. Хүүхдүүдийнхээ төлөө юу ч хийхээс буцадаггүй. Тэр бүхэл дэлхийг сүрүүлэхээс ч буцахгүй. Миний аавч бас ийм л эгэл жирийн аав хүн. Дүрс солигдоход нүдний шилээ сольсон мань Ким шинэ ажилдаа ирж байна. Мань хүн жухаг барилгын компанийг дампууруулж өгсөн босст өрөө төлөхөөр тэнд очисон байж. Тэгээд 3 давхарт гараад нэг хаалгаар орсонд тэнд нь нэг босс 2 хамгаалагчтайгаа байж байлаа. Би ажлын ярилцлага өгөхөөр ирлээ. Ноён Ким. Таны танилцуулгыг би үзсэн. Гайхалтай CV байна. Гэхдээ эцсийн эцэст энэ бол зүгээр л нэг цаас шүү дээ. Тиймээс шууд ур чадварыг чинь шалгаж үзвэл ямар вэ? Тэгээд босс Ким агент дээр ирсэнд өөрөөс нь хамаагүй өндөр хүн байж таарлаа. За ингээд мань хүн тэрнтэй тулалдахаар өрөлтөө авснаар энэ галзуу цуврал маань конец фильм. Ингээд басны галзуу цувралын маань тайлбар бүрэн дуусч хэдэн борооныхын санаа амарлаа, та нарын санаа ч бас амарсан бизээ. Цуврал маань season 2 гарахгаа дуусчуу яач вэ те. Тэгэхээр энэ галзуу цувралыг та нарыг нэг удаан хүлээлгэхгүйгээр ингэж хурдан ярьж өгөхөд хэдэн бороонуудтай нь өдөр бүрийн энгийн мөчийг онцгой болгоно. Esprit хамтран хүргэлээ. Зуны халууныг спрейгээр сэргээ. Цэвэр жимсний агуулмжтай ориглон шинэхэн амт мөстэй холж уугаад илүү их сэргэлтийг мэдэр. Австралийн чанар зуны төгс амт спрей ориглон ус сэргээх мөч бүрийн сонголт. Тэгэд мөн бурууны галзуу цувралыг та нарт ойлгохдохоор ярьж өгч чадсан гэж найдаж байна хэрвээ итгэлийг чинь алдаагүй бол та нар маань лайкаараа булаад өгцгөөгөөрэй. Нэр бас энэ галзуу цувралыг та нарт ярьж өгөх боломжийг олгосонд нь талархаад галзуу байлаа Esprit гэсэн комментиг бас үлдээн биз.
За тэгээд галзуу кино Instagram хуудасаа дагаарай. Тэгээд мэдээж Сабадраг уул дараад нэгдээрэй. Дараагийн галзуу сувралын тайлбараар эргээд уулзцгаая манайхаа.